Тус хэвлэл мэдээллийн ардчлалдах үн цэн сэдвээр зохион байгуулагдсан байна. Хэвлэлийн хүрээлэнгийн судалгаагаар 2016 онд хэвлэл мэдээллийн өндөр өрсөлдөөн бүхий жижиг зах зээлд 446 хэвлэл мэдээллийн хэрэгсэл ажиллаж байгаа гэх судалгаа гарчээ. Мөн өнөөдрийн байдлаар хэвлэл мэдээллийн хэрэгслийн 74% нь улс төрийн хамааралтай байгаа нь мэдээлэл авах иргэдийн эрх чөлөөг хязгаарлаа зогсохгүй мэдээллийг мушхангуйвал үүд хаалгыг нээж байгаа гэж хэвлэлийн хүрээлэн өөрсдийн судалгаанд үндэслэн мэдээлж байна. Харин энэ байдал нь ардчлал, шударгаасыг бэхжүүлэх зарим талаараа хориг болж байгаа бөгөөд хэвлэл мэдээллийн салбарыг улс төрийн хяналтаас хамгаалах хууль эрх зүйн зохицуулалт байхгүй тул Монголын хэвлэл мэдээллийн зах зээлд улс төрийн хамааралд ноёрхож байгаа гэх дүгнэлтэд хүргэдэг байна. Жишээ нь улсын хурлын гишүүн Болд өнөөдөр чөлөөт хэвлэлийн эрх чөлөөг хэвлэл мэдээллүүд зарж амьдарч байгаа нууц бишээ. Хэвлэл мэдээлэл ийм л хар зах зээл болчиход байна. Хэвлэлийн эрх чөлөөнөөс урвчгаад байна. Үүнийг өөрчлөхгүйгээр суур эрх чөлөөгөө өөрчилж чадахгүй. Бидэнд гэрэлт ирээдүй алга. Мөн хэвлэл мэдээллийн байгууллагуудын ард дандаа нууц эзэд байна. Энэ салбар бүхэлдээ офшор ертөнц болсон. Энэ байдлыг зогсоох ёстой гэж өнөөдрийн уулзалтад оролцох үеэр хэлсэн юм. Мөн тэрээр өөрөө улс төр дамд байхын тулд би бүх төрлийн хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй гэдгийг хүлээн зөвшөөрч улс төрчид хэвлэлээс татгалзах ёстой гэд өөрийн эзэмшлийн үдр тутмын нэг сонин мэдээллийн вэб сайтаасаа татгалзаж байгаагаа хэлсэн юм. Мөн хэд хэдэн радио телевизийг худалдаж авах хилцээр хийж байснаа зогсоож байгаагаа мэдгдлээ. Мөн үндэсний олон нийтийн радио телевизийн ардчлалд гүйцэтгэх үүрэг сэдвээр тус телевизийн захирал Дагима болон Монгол телевизийн дэд захирал Бат Эрдэнэар панел хилэлцүүлэгт оролцсон юм. Хэдийгээр олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналт дор нь үйл ажиллагаагаа явуулдаг, ашийн төлөө бус хуулийн этгээд мөнгөж хуульчилсан байдаг ч эрх баригчид солигдох бүрийн телевизийн удирдлага солигдож бодлого чиглэл нь өөрчлөгддөг гэх шүүмжил гардаг юм. Тухайл олон нийтийн радио телевизийн удирдлага тэгэд байгуулсан үндэсний зөвлөл байдаг. Тэгвэл 15 хүний бүрэлдэхүүнтэй энэ зөвлөлийн 4 гишүүнийг ерөнхийлөгч, 7-г нь улсын хурал, мөн 4 гишүүнийг нь засгийн газар томилдог юм. Өөрөөр хэлбэл эрх баригчдад шүүмжлэлтэй хандах үед шүүмжлэлтэй хандж байх хэвээр телевизийн удирдлагуудыг эрх баригчид өөрсдөө томилж байгаа нь олон нийтийн радио телевиз олон нийтийн эрх ашигт үйлчлэх ёстой гэсэн заалтыг биелүүлж чадах уу гэх асуудал дагуулсаар байгаа юм аа. Харин энэ талаар хоёр телевизийн удирдлага байр суурь илэрхийлсэн бөгөөд эрх баригчдаас томилдог тогтолцоог өөрчлөх шаардлагатай гэж санал нэгдсэн юм. Төр төлөгч хүн, телевиз үзэгч хүн гэ мөнгө төлдөг, одоо таны болон үндэсний телевизийн ажилчдын цалинг тавьдаг хүмүүсийн хувьд юу үүсэж байгаа вэ гэхэл их ингийн. Засаглал нь бол аягүй гой тогтцсон юм үндэсний зөвлөл гэж хүмүүстэй тийм. А энэ үндэсний зөвлөл гэж хүмүүс нь аль нам солигдсон бай, тэнцээ мэрэгжлийн тэр команд нь яг байдаг. Гэхдээ хин нэгэн даргаын үүс. Тэгэхээр энэ юу ч юм ихлээр одоо ажиллаж байгаа хүмүүс нь дараагийн сонгууль болсон ч гэсэн үлдээсэй. Тогтвортой байдал үүсээсэй. А ийм байдлыг л дотроосоо та нар өөрсдөө бас шаарддаг байгаасаа гэж л ийм л юм гүсэж байгаа. Ерөнхийдөө бол би юу ч хардаг гэхээр хэвлэлийн үрэлэн ч юм уу битаас ийм хараат ус институцд нийлж гаад манай үндэсний зөвлөлийн гишүүдийг сонгож ирсэн анхны тэр модель руугаал эргэж шилжих хэрэгтэй байх магадaltaа. Тэгэх юм бол бас улс төрөөс хараат усаар энийг сонгуулийн дараа ч юм уу сонгохгүй байгаад байна. Ардчлалын 3-р чуулган хэвлэл мэдээллийн цаашдын чиг хандлах, сошиал медиа, эрин сурвалжлах сэтгүүл зүйн сэдвэр үргэлжилсэн бөгөөд панел хилэлцүүлэгт оролцогчдын онцлог хэвшлээс үргэж байна. Сэтгүүлчид сошиал медиад одоо хувь хүнээс юугаараа ялгарх юм бэ гэдгээр харахаар бид нэр сошиал медиад одоо мэдээлэл байрлуулж байгаа, фэйсбүүкэд пост бичиж байгаа, доржоос твиттер чинь бичиж байгаа дулмаагаас сэтгүүлч болор туяа юугаараа ялгарх юм бэ? Би баримт гаргаж ирж тавьдгаараа ялгарх ёстой. А ёс зүйтэй ажиллаж байгаагаараа ялгарх ёстой. А тэгжээч би сошиал медиагаас сэтгүүл зүй болов сошиал медиагаас одоо өөр шүү. Энэ бол мэрэгжлийн ажил шүү. Энэ бол бүтээл шүү гэдгээ би одоо доржоо дулмаа хоёроос илүү баримт гаргаж тавьж би илүү бай. Тэгэхээр уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгслийн цаана аль нэг байгууллал байдаг, институц байдаг, хувь хүнээс хамаарахгүйгээр ажиллахыг хэвчээ оролддог. А сошиал медиагийн цаана хувь хүн байдаг. А тэр хувь хүний мэдээллийг одоо юу институцийн мэдээлэлтэй ингээ харьцуулж үзэхэд бас их хүч тодорхойтой. Яг түр өглөө ярьж ирсэн ярдагттай мэдээ, ярдагтсан мэдээ, ярдагтлаг мэдээ гэдэг шиг. Тэгэхээр энэ уламжлалт бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл өөрийгөө харин улам өргөн олонд хүргэх ийм сайхан боломжууд байгаа. Нөгөө сошиал медиа байхад надад редакт хэрэггүй, хэвлэл хэрэггүй гэсэн юм одоо өөрчлөгдчихэ. Тэгэхээр дэлхийд даяар эргээд одоо Нью-Йоркрийн subscription төлдөг хүмүүс нь бүр бараг 1000% нэмэгдсэн. Washington Post-ийн нэмэгдсэн. Одоо том том одоо яг ProPublica буюу одоо нөгөө ашигын бус ерэн сурвалжлах сэтгүүл зүүн төвүүд бол
маш их хэмжээгээр донор орж ирж байгаа мөнгө. Яг тэр хүмүүсээ бурхан минь эн чин зүгээр хамгийн чанга дуурсан нь үннийг хилдэг юм байна. Эн чин мэрэгжлийн ёс зүйтэй эрдэгц намайг хамгаалах юм байна гэдгийг ойлгонгууд эргээ сэтгүүл зү модонд орж эхэлж байгаа. Маа тэр нь бол одоо сонгуул хэлжмүүд харагдахгүй байна л гэх. Тэгээ явандаа бол мэрэгжлийн эрдэгцэд хүмүүс итгэдэг хэвлэлээсээ бол мэдээлэл авч эхэлнэ гэх гэдэг тийм найдлага бол байна. Дараагийн мэдээ хүргэе. Өнгөрсөн басан гарагт нийслэл хотод анх удаа шүний гэрэл